амарвайн үү ээжээ та миний бомон дарах заларсан ингчингийн орондоо төмөн зулын гэрэлд амар амгалан сууно алтан нар амтай бүхнийг алгачлалгүй илч хэрлээрэн ээж дулаацуултын нэгэн адил ачид ижимэн та халуухан хайраараа хүү намаган өсгөж гарыг минь ганцганд хөлийг минь дөрөөнд хүргээд бурхны орондоо зориод зөндөн их удажээ. Хүний амьдрал богинохон цаг хугацаа гэж хурдан юм аа ээжээ. Бурханд заларсан танийгаан үгүйлж буурал хорвоод танааран дутаж танийгаан дуудаж танийгаан дуулсаар үртэй бүхэн төлжж үндэстэй бүхэн дэлгэрсэн 21-т хавртайгаан золгож муу хүн өнөөдөр тандаан загтал бичиж сууна. Хэдэн жилийн өмнө хүүгийн тань насан баярын өдөр тохиож хүүн энэ өдөр бол миний ээжи орчлон хорвоод хүүтэй болсон ээжи минь баярын өдрөө хэмээн өөртөө бас өрөөлд хөөр баяртайгаар дуулгаж бас ээжээ хүүн дуулж явна дурсамж нийтлэн бичиж тэнгэрт суугаа тандаа илгээсэн билээ. Танийгаа хүлээн авсан гэж баярлаж сууна хүүчин. Санчханд минь яруу сууж сэтгэл минь дотгошоо өмөлцхийн цагт амьнасаа амь төрүүлсэн амьд бурхан ижи танийгаа даамчих санах юм аа. Нас цаашлах тусам нутаг ээж хоёр наашилдаг юм байна шүү ээжээ. 10 хүүхэд төрүүлж өсгөн алдар дэхийн хос одонгоор ингрээн гойсон ачид ээж минь та биднийгээ ухаан байвал нас багаддгүй юм аа хэмээн ухааруулж өсгсөн сүүтэй бурхан шүтээн ижи минь билээ. Бид хэд ч хоорондоо 2-2 насны зайтай танийхаа алтан хэвлийгээс амь тасалж унсан өнөр бүлийн ахан дүүс арвуулаа билээ. Таамн нэг хүүхдээ дөнгөжл 2 нас хүргээд дараагийн хүүхдээ төрүүлж өлгийдэж өсгөн ар гэр ахгүй амьдрал цаг наргүй хөглөрсөн их ажлыг ёстой гадаа гарч ир гэрт орж им болж борив бохс хийх завгүй цаг наргүй хөглөрсөн их ажлыг амжуулж явж дэ ээж минь. Ээжтэй ахатсан их ачааныхын хажуугаар хүүхэд насны гинэн томоогүй дөнгөжл сургуульд орсон үедээ машины цонх хагалсан хэрэг тарж тандаа дараа болж танийгаа зовоож явсан минь одоо ч миний сэтгэлээс огт гардгүй юм аа. Тэр үе даа минь сумын мал нэмлэгт онцлог кабинетийн баг эмчээр ажиллах болж манай мал эмчгийн хашаанд уусан байлаа. Нэг өдөр манай хашааны гадаа Улаанбаатараас ирсэн ачаатай зил 130 машин зогсож байсан юм. Хүүхдэл болсон хонь сониучхан зангаар юм юм л үзэж харж сонирхож зүггүй тэж явах. Тэгтэл хашаан дээр хэдэн болжмор сууж байхаар нь өнөө хэдрүү чулуу аваад шидтэл гай болж нөгөө машины жолооч талынх нь цонхны шилийг хагалчихдаг байгаа. Айд сандран бушуухан гэртэн гүйж ороод ахтаа болсон явдлыг хэлтэл ах минь ер тоосон шинжгүй хичээлийг хийгээд хэвтэл байна. Тэгэхэд ээж минь та сургуулийн халуун усны газар ажиллаж байсан. Айд сандарсандаа муу хүүн танийхаа ажил дээр хар хурдаараа гүйж очоод мухрийн цаад өрөөнд чинь бушуухан орж ёстой бутам хярсан бүжин аяттай болон шигдэж чимээ чагнан төгшиж завсар нүхээр нь хард суулаа. Насан цогтын авгаа байна уу гэж өндөр дуугаар асуухад таамн би байна гэж гайхсан янзаар хэлтэл өнөө хүн за танай танхай хүүчин миний машины цонхыг хагалчихсан байна да гэж нилэн ширүүхэн гэлж байгаа сонсогдлоо. Тэгтэл таамн хүүгэн дуудаж гаргаж ирээд үнэн үү гэж асуухт нь би толгоогоо даран доош харан тийм ээ л гэж хэлж билээ. Жолооч ах сургуулийн дотор байрны 2 хүүхэд дагуулж нэг нь хагарч боторч үүрмэг болсон сонхны шил хормойлсон зогсож байлаа.
ингээд л муу хүүгийн тань тарьсан хэрэг тэр дороо нотлогдож та минь за та ороо манад хүрээд ирээрээ. Би аавд нь ярьж хилээд төлбөр тооцоог нь төлж өгөө гэж учирлан хилээд салцхааж билээ. Оройхон тийшээ нөгөө жолооч ах манай гэрд ирэхэд аав минь хөөрхи хагалсан цонхны төлбөрт 57 нүрэг тоолж өгснийг та санаж байгаа. Тэр үед мөн ч их мөнгө сонсогдож билээ. Аав минь хүүгээ хаяах нэг зэмлэхтэй өнөөх миний хийсэн хэрэг төлсөн төлбөр хоёрол байн хэлж сануулдагсан. Ингээд бодохоор л та минь үр хүүхдээ өсгөж өндийлэх гэж мөн ч өчнөө олон сар хоног зовд зүдэрч нойргүй хонож багаар бодохтол 30 гаруй жил унтах нойр идэх хоолон умартан зөвхөн биднийхээ төлөөл зүтгэж дээ гэж таныга өрөвдөхийн ихээр өрөвдөж сууна ээжээ. Алс хол аян замд альжаан ядарч айж сандарч аргаан борж тэвдэгтэйч ээжээ гэж аврал ирэн танигаал дуудаж халуурч бүлээрч даарч жиндэхэд өвөр дулаан ингэр юуг тань өтхөн шаргал цайг тань хичнээн гих сандаг гэж ээжээ. Ийм л болохоор агуу их хайр ачлал энерлийг тань алтан нар амьд бурхан химээдгийн учир энэ бизээ ээжээ. Орчлонгийн мөнгө усыг ойлгож мэдсээр байж ижийнхэн өвөрт эрхэлж нэг унтаж чадаагүй дээ. Аялгууд сайхан дууган тандаан дуулж ачит ээж минь та хөөрн баярлан муу бор хүүгэн үнэрлэж суугаа юутайч зүрдэмгүй тэрл агшинг дуусан дундаан мөнхөлж чадаагүй дээ. Их үрүү хоёрыг аймшигт хагацлын хар сүүдэр нөмөрхөд таны хаал дэргэд тань байж чадаагүй дээ. Одоо ч хүртэл харамсаж хаяа ойлгоч багадах юм да ээжээ. Таны минь хамгийн сайхан чанар нь хүний төлөө гих нэнц сайхан сэтгэл, ил цагаан сургамж үг, хүний өрийн хөөхд бүхнийг алагчлалгүй хайрладаг өр зөөлөн өрөвч нинжин хайр гэж хүүн дандаа боддог шүү ээжээ. Та мань ядар зүдэрсэнд дэм тустай хол оройос зорж ирсэн орж гарсан хэм бүхнийг хооллож ундалж хайраа дивссэн ёстой төмөн олондоо өндөр ээж нь байсан. Та минь хоньны толгооны яс хандалж чанаад уурга сүүл шар тосон шар будаагаа анхуурч арвайн гурл самарч амтлан хуйгалсан сүүлний год борц хавирах хийж болгосон хийцтэй сайхан цайгаараа түмнээн дайлж хүн сайн хооллож бай. Хүн хоолсноор хоосордгүй юм олонтойгоо л яваарай миний хөөгтүүд химээн цайгаан оочил суудаг тэрл дүр тань одоо ч нүдэнд минь харагддаг юм аа ээжээ. Усан мөрөн жилийн тэр нэг зодурхантай хатуухан өвөл хаврыг хэдэн хөөхтэйгээ давсан ч таны минь би өдрөөс өдөрт дордож үр хөөхт бидэндээ сургамж захиасан хэлж муу хүүдээ аминчлан хандаж надаас хойш ээжийнхээ ачааг миний хүүл өрн шүү гэж аминчлан загсныг муу хүүн өнөө хүртэл чадан ядан биелүүлэхлэгий гэж хичээж яваа шүү ээжээ. Муу хүүдээ итгэж та минь сэтгэлийн их амар амгалантай байгаарай ээжээ. Ээжээ таныхаа хүсэн хүлээж өглөө бүхэн хүүдээ өргөж байсан цайны дээж хүсэл мөрөөдөл буян ерөөлөөр тань муу хүүн төр түмэндээ үнлэгдэн хүндлэгдэж Монгол улсын урлагийн гавья цөтгэлтэн химээх эрхэм малдар цолоор шагнагдаж төмөн олон доон гавья химээн хүндлэгдэн дуудуулах болсон ээжээ. Та минь ямар хад жаргал баяр хөөрөөр халиган муу хүүгээрэн бахархан суугаа болоо. Тийм ээ ээжээ, би хүний орчлонгийн сайхан бүхнийг ижи тандаан дуулжил яваа шүү. Ээжээ хүүн дуулжил явна бий. Бурхан заларсан ээждээ загтал илгээсэн аавгай хүүн сайн амгалан болтугай, инг сайн жаргалан болтугай.